Улсын хурлын төсвийн байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар шилэн данс болон холбогдох бусад хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг үргэлжлүүлэн хэлээ. Хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгээс гаргасан мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон Монгол улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналийн томьёололоор санал ураалгаж, саналийг гишүүдийн олонх дэмтсэн юм а. Мөн шилэн дансны тухай хуулийн төслийн талаарх 14 найр шинжтэй зарчмын зөрүүтэй саналийн томьёололоор санал хураалган саналийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд хэлэлцүүлэхээр боллоо. Дараа нь улсын хурлын гишүүн намтайгаар байнгын хорооны хурлаас авсан завсралга дуустай мэдэгдэж, Монгол улсын 2013 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлэн хэлээ. 13 оны төсөв бол хуульчлаад батлагдаад хэрэгжилтийн аваад үзэх юм бол бардак болсон. Бардак болсон. Бардак болгох ажлыг зохион байгуулсан хүмүүс бол одоо энэ гаалт хүртэл сууж л байна. Бүгдээрээ санаж байгаа бах. 12 онд 13 оны төсвийг батлахад юу гэж ярьж ийлээ? Энэ бол өмнөх засгийн газрын төсөв, бид нар одоо ингэсэнгүй төгсөнгүй амжихгүй энэ чигээр нь батлаад явчихъя. Тэгээд 13 он гарангуутаа өртөө ихний удирдлагаа багтаагаад төсвийн тодтол хий гэж ярьж ирсэн. Тэр нь хийгдээгүй. Тэгээ сүүлдээ явсаар явсаар байгаа сүүлдээ 8 сар болоод 8 сард дөр үндэсний аюулгүй байдлын зөвлөлдөр асуудал хилцэгдэж нэг бөөн шоу болж байгаад дараа нь нэг ээлж тус хурал хийх гэж байгаа дүр үзүүлээд тэгээ нэг хурал хийсэн болоод төсвийн тодтол хийсэн болоод 1.4 трлн төгрөгөөр төсвөө тодтоход суусан. Зүгээр яг нин үгүй хэлэх юм бол улаан сайд бол яг одоо засгийн газрыг бол аварсан яг. Ер нь зүгээр бид нар байна шүү дээ. Яг нин үгүй хэлэхэд бол энэ төсөв төлөгөөгөө хилцдэг байдаг энэ юм дээр байвал үнэхээр одоо нэг жоохон эрүүл саруул талаас хандаад сурмаар байна. Одоо бид нар чинь бол 2 жил гаран элдвийн улс төрөл хийлээ шүү дээ. Төсөв батлах гэж одоо янз бүрийн юм болж авилгацсан төсөв, авилгачаагүй төсөв, одоо нөгөө намын батлсан төсөв, одоо жинхэнэ манай төсөв, одоо тодтгол нь орж ирэн, жинхэнэ тодтгол нь орж ирэн, дараа нь одоо хуурамч тодтгол, дараа нь жинхэнэ тодтгол гэл ингээл эн чинь сүйлдээ энэ төсөв батлагдах процесс энэ юмнууд чинь бол үнэхээр олон хүнд ойлгоход ирэх болоод байна шүү дээ. Энэ тусмаа энэ төсвийн сахилга бат чинь бол өшөө одоо алдагдах энэ нөхцөл бололцоогоо бид нар өөрсдөө энэ их хурл байнгын хороо чинь бүрдүүлж өгөөд байна. Тийм учраас аливаа асуудалд ажиллах шантахын тулд одоо үүсчихэд байгаа энэ төсвийн доголдолтой байдал, энэ төсвийн хариуцлага сахилгауд алдсан байдал, энэ бүхэнд чинь бид нар бас нэг дүгнэлт гаргыг гэвэл хариуцлага тооцох хэрэгтэй. Цаашдаа ер нь энэ төсөв дээрээ бол миний нэг хилээд байгаа санал бол би одоо эрх баригч намынхан дааш нэг хилээд байгаа санал. Бүх юмаа нэг хавтгаа дээр тавиад хэдүүлээ харж нэг ярья гэж. Зарлах хэтрүүлсэн асуудлууд, зөрчилтөй байгаа асуудлуудыг нарийн хилцчээ гэдэг агуулгаар ер нь зарлагын хяналтын дэд хорог бол цөөнхөр ахлуулдаг ийм хуулийн заалттай. Тийм учраас саяын одоо энэ гишүүдийн гаргасан саналууд ихэвчлэн ер нь зарлах хэтрүүлсэн төлөвлөгдөөгүй зардал гаргасан гэх мэт ийм заалтууд байгаа. Тийм учраас ер нь энэ чиглэлд бол тогтоол гаргаад энэний мөрөөр бас тодорхойлох хэмжээнүүдийг авч ажиллах нь зүйтэй баха. Тийм учраас байнгын хорооноос зарлагын хяналтын дэд хороонд төрөх тогтоол дээр саяын хоёр гишүүний гаргасан саналуудыг тусгаад зарчим зөрүүтэй саналын томьёолуудыг хавсаргаж хөргүүлэхээр шийдлээ. Монгол улсын 2013 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн 2 дахь хэлэлцүүлгийг хилэлцэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг төсвийн зарлагын хяналтын дэд хороонд хүргүүлж чуулганы нэгдсэн хуралдаанд хилэлцүүлэн батлуулахыг байнгын хорооны гишүүд дэмжснээр өнөөдрийн хурал өндөрлөлөө.